Дэлхийд тархсан Монгол Өв тэр дундаа гар бичмэл архивын баримтыг цуглуулах, судлах, цаашлаад олон төрөх зорилго бүхий олон улсын эрдэм шинжилгээний хурал өнөөдөр Улаанбаатарт эхэллээ. Хууль зүйн дотоод хэргийн сайдын санаачилсан энэ хурал цар тахлын улмаас товлогдсон хугацаанд буюу 4-р сараас хойш хойшлогдсоор өнөөдрийг хүрсэн байна. Нөхцөл байдлаа уялдуулан олон улсын эрдэм шинжилгээний хуралд 8 орны монголч эрдэмтэн цахимаар оролцож байна. Өнөөдрийн олон улсын эрдэм шинжилгээний хурлын Илтгэгчдийн нэг Монгол Улсын их сургуулийн судлаач профессор Оюун Жаргал 2003 онд Бүгд Найрамдахтай Ард Улсын түүхийн 1-р архивт Монгол судлаачийн хувьд анх орохдоо энэ түүхийн баримтыг хуулбарлаж авч байжээ. Хуулбарлаж авсан материалаа өөрийн докторийнхаа ажилд ашиглаад хувийн архивтаа хадгалж байсан өнөөдөр хурлын үеэр архивын ерөнхий газарт хүлээлгэж өглөө. Тавчгандаа өнөөдрөөс эхлээд түүний 2003 онд олж авсан материал бусад судлаачдад нээлттэй болж байна. 1766 онд Засагтхан аймагаас Ховдтод нүүсэн мянгатуудын хүн амын одоо лам хар ЭРМ хүүхдүүдийн нийт өрхийн бүртгэл байгаа юм а. За энэ бүртгэлийн тоогоор бол нийт 311 өрхийн 1070 хүн одоо Засагтхан аймагаас Ховдтод шилжин суурсан. За өнөөгийн Ховд аймгийн Мянгат сумын одоо уугуул иргэдийн өвөг дээдс гэж ойлгож байна. Олдсон, хадгалсан ховор материалуудын хуулбартай танилцахыг хүсвэл архивын ерөнхий газарт очиж болох юм байна. За энэ мэдчлэн Монголын түүх соёлтой холбоотой дурсгал баримтууд зөвхөн өнөөгийн Монгол төдийгүй Өннүүгүрэн, Төрөг Угсааны төр тус, ялангуяа 13-р зууны Их Монгол улс Монголын эзэнт гүрний оршин тогтнож байсан Евразийн нутгаас илбэг олддог юм байна. Тиймээс олдсон, хадгалсан материалуудаа эрдэмтэд ийхүү шүүн хилэлцэж, усынхаа сан хөмөргийг баяжуулж, зузаатгаж байгаад таатай байгааг онцолж байсан. Тэгээ цаашид бид нар Монгол Улсын Засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тулсан нэг томоохон асуудал бол Монголын түүхэд хамаарах эртний одоо тэр Их Монгол Улсын одоо үед хадгалаг үеэс магадгүй түүнээс өмнөх үеийн түүхэд хамаарах энэ бичиг соёлын дурсгалуудыг гадаад улсаас хуулбарлаж төв архив музейд хадгалах ийм одоо том зорилтуудыг төвшүүлж ажиллаж байгаа. Тэгээ энэ зорилтын хүрээнд одоо бид эхнийхээ хурлыг өнөөдөр зохион байгуулж байна. Хамгийн түрүүнд бол ямар улсад архивын одоо ямар баримтууд, бичгийн дурсгалууд байна вэ? Монголын төв соёлд холбогдох гэдэг нэгдүгээрт илрүүлэх зорилготой хийж байгаа. За хоёрдугаар таныг бол судалгааны эргэлтэнд оруулах. Эрдэмтэн судлаачдын хүртэл болгох. За цаашдаа бол энэ мэдээлэл солилцсноор бид одоо үндэсний төв архивта энэ баримтуудыг хуулбараар авах. За мэдээж хэрэг энэ маань бол Монгол Улсын Засгийн газраас явуулж байгаа үндэсний одоо нэгдмэл үнэт зүйлийг бий болгох гэдэгтэй бас холбоотой хийгдэж байгаа ажил. За ийм төрлийн судалгааны материал, ховор гар бичмлүүдийг Америкийн нэгдсэн улс, Орос, Албани улс, Бүгд Найрамдах Хятад Ард улс, Япон зэрэг 8 улсын монгол судлаач танилцуулж энэ хурлд оролцож байна. За энэ хурл болон судлах, цуглуулах ажил цаашид үргэлжлэх юм байна.